Бүс болгон дээрийн тусгай хамгаалалттай газар нутгийн хил хязгаартай холбоотойгоор зөрчлүүд үүссэн байгаа. Сая удаа бисэн гүшүү хэлж байгаа баян үлгэдэж байна. За ер нь тэгэл одоо энэ Дорногой, Говьсон бүр гэдэг ингээд бүгдэнд нь байж байгаа. Тэгээд ирэхээр манай банкны уруус бас одоо ажлын хэсгийг нахлуулаад, чагаал гүшүүнээр ахлуулаад ажлын хэсэг гаргасан байгаа. Эндээр нэмээд одоо бас тэмүүлэн гүшүүний гаргасан санаачлалтай холбоотойгоор Архангай аймаг дээр одоо бас ийм зөрчигдөж байгаа. Газар нутгийн тогтолтой холбоотойгоор одоо ажлын хэсэг гараад ингээд ажиллах гэж байгаа юм байна. Тэгээд энэ ажлын хэсэгт нэгдүгээрт орё гэсэн бодол байна. Хоёрдугаарт цааш ер нь банкны уруу яах ингээд бүх аймагуудыг одоо ингээд зөрчилтэй гэл ингээд ажлын хэсэг гаргаад ажиллаад байх юм уу гүм үү? Зөвхөн одоо өнөөдөр бол ингээд Архангай аймаг дээр гаргаж яах гэж байна. Дараа нь дахиад яах юм? Одоо говийн бүс гэл одоо Дорногой, Говь, Дундгой, Говьсон бүргээ явах юм уу? Цаашаа одоо яах юм? Баруун талын бүс гэл одоо Увс, Говалтай, Баян Улгийгээд ингээд явах юм уу, тийм ээ? Тэгэхээр энийг одоо бас нэгтгэх нь зүйтэй биш мүү? Юу нэг том ажлын хэсэгч нь өөрөө одоо бас ямар ажил хийх гэж байгаа вэ лээ? Тэгэхээр ямар ч байсан энэ одоо ажлын хэсэгт бас орж ажиллах гэсэн юм санал гаргаж байна.